За, миний одоо хилийн цэрэгт урлагтаа 55 жил зүтгэсний одоо үр хөдөлмөрийг өнөөдөр үнэлж төрийн дээд шагнал Монгол Улсын гавьяат жүжигчин гэсэн сувал олгож байгаад маш их баярлж байна. Төр засагтаа баярлалаа. Хилийн цэргийн дуу бүжгийн чуулган, хилийн цэргийн командлагч хил энэ хамгаалах байгууллагатаа, хилийн цэргийн дуу бүжгийн чуулга, дуу бүжгийн чуулгын үе үеийн ахмадуудаа, хилийн цэргийн хил хамгаалах байгууллагын ахмадын холбоо үе үеийн ахмад хилчдээ, нийт одоо хилчиддээ баярлалаа. Тэнгэрээс харж байгаа ээж аавдаа, хоёр сайхан дүүдээ баярлалаа, багш нартаа баярлалаа, дарга нартаа баярлалаа. Ингээд хүүхдүүддээ, ач зээ нартаа, анд найзуудаа, ахан дүүстээ бүгдэнд баярлалаа. Баярлалаа гэдэг үгнээс өөр үг надад орж ирэхгүй байна. Ингээд дараа дараачийн уран бүтээлчд маань миний араас энэ сайхан цолонд удахгүй хүрэх болно гэж бас итгэлтэй хэлж байна. Ингээд нийт монголчууддаа баярлалаа. Та энэ хугацаанд ер нь хилийн цэргийн ангиудаар хичнээн удаа явж Оо, би бол одоо энэ 55 жилийн хугацаанд бол хилийн цэргээ Монгол улсынхаа хилийг бол 50 гаруй удаа бараг тойрсон ийм одоо ахмад уран бүтээлч байгаамаа.